Франц хэл нэг л гоё мэдрэмж төрүүлдэг. Нэг иймэрхүү. Ça va? Ça va et toi? Ça va bien. J'étais en vacances ces derniers temps. Oh, la chance de trop envie de partir. Мэдээж Франц хэл сурснаар Францын их дээд сургуулиудад үн төлбөргүй суралцах, Францаар ярьдаг улс орнууд төдийгүй дэлхийн томоохон хотуудад өндөр цалинтай ажиллах боломж нээгддэг гэдгийг хэлэх нь бараг илүү зүйц. Тэгэхээр Франц хэл сурмаар байгаа ч дээ. Гэхдээ яаж, хаана? Мэдээж маш олон сургалтын төв, янз бүрийн боломжууд байдаг болохоор хамгийн сайныг нь сонгоно гэдэг нэлээн хэцүү, цаг авсан ажил болдог. Тэгвэл танд Монгол дахь жижиг Франц гэдэг Alliance Française соёлын төвийг санал болгож байна. Яагаад гэвэл Alliance Française 130 гаруй жилийн түүхтэй. Дэлхийн 133 оронд 816 салбартай. Монгол дахь салбар нь 13 жилийн туршлагатай. Олон улсын DELF, DALF, TCF, DAF шалгалтуудыг авдаг Монгол дахь цорын ганц итгэмжлэгдсэн төв. Дэлхийд хаана ч хүлээн зөвшөөрөгдөх Европ боловсролын стандартад нийцсэн Франц хэлний сертификат олгодог. Мөн Франц хэлтэй орнуудын соёлтой танилцаж, кино үзэж, ярианы клубүүдэд хамрагдах зэрэг олон хөтөлбөрүүдэд оролцох боломжтой. Ингээд зогсохгүй, зөвхөн танд зориулсан хэлний сургалтын тусгай үйлчилгээтэй. Тиймээс зүгээр л Alliance Française ирээд Франц хэв маягийг мэдэрч, Францаар амьсгалцгаая.